咱提出谈别人的基于四面上中国一个美丽的
улаан улаан хүний амны цангаа тайлахгүй. Дээрний сонир цагаа бичимдэрийг хүн тоохгүй гэсэн. Дээрний менежерийн эхний үед юу болсон гэвэл том том кат корпорашн ТП-ийн дэлхийн хэмжээний том самбарыг манай дахин үүнд орох том самбар байлаа. Тэр самбарыг өнөө хийж байсан. Нэг тийм самбар ирэхэд 2 хэдэн сая төгрөг. Одоо бүр үнэтэй байсан. Үнэгүй ирэхэд том корпорац зөвшөөрөхгүй. Намайг үнэгүй самбарыг тэгэл нь шүү. Ганцхан болцсон үг хэлэх боломж нь ийм жижигхэн өчүүхнэр Coca-Cola гэдэг юм л бүхэлдээ зөвшөөр үнэгүй хийж байсан. Лайбер буюу мах тэр хэрэг алдсан корпорациудын эрхлэлээр бүгд хаалтаа дотоод хөнгөлөлтөд хандаж шүү дээ. Та нар одоо үүдээ за багтаа миний зургийг ингээд хаалт нэг жоохон ингээдсээ ажиллаж байгаа за сүүлийн үеийн баг үзүүлэгч хийж байгаа юм. Тэгэхээр нөгөө тийм хөнгөлөлттэй салбарыг хандж байгаа үнчлэл бүгд зэргэж байгаа гэв юм. Хин ч анзаараагүй болон үүдээ улаан дээр цагаан кобогоо зэргэж байгаа. Тэгээд энэ хүмүүс Coca-Cola хүндлэлтэй том группийн зас учраас авсан болохоо Coca гэхээр аюу хүндлэлтэй гоё санагддаг байна. Ийм их танаа юмс. Дараа хизээ энэ их танаа надад дэлхийд аваад хөрвүүлсэн гэвэл энэ хүн үлгэршүүлэл тэр үед театрт кино багта пилот болох гэсэн. Гэхдээ пилот нэг секунд нэг 25 кадр үжиж пилот хөдлөх юм. Бидний номын хэмжээгээр болохоор зөв тодорхойлж өгдөг шүү. Тэгэхээр Coca-Cola компаниас хамгийн алдартай олон хүн үзсэн тэр кинонуудын 25 дахь кадрыг маш олон хүн бодож байгаа юм. Зөвхөн 25. Тэгэл ямар онцтой гэвэл яг тэр 25 кадр дээр улаан бүгдийн хөтөл бичиж цагаан Coca-Cola гэдэг дүрсэл орно. Тэр кино хийж байгаа хүмүүс юу нэштэй гэхээр хизээ чад 25 кадр секундэд өнгөрч байгаа тэр дойлын дунд тэр кодоор гэдэг юм тэр өнгөрч л өөр дунд тэр кодоор хэрсэн чинь өөр юм анзаарч чадахгүй байна. Юу анзаарах вэ? Үчиг анзаарах. Тэгэл дээр чад кино зурсалдаа дундуур нь гараад юм мэдчихэл буцаж ороод кино өнгөрчлөө гэсэн байсан санаа юм. Дээр үг юм биш. Одоо л санаа өгөө. Тэр зурсалнаар ийм кадр кино үзсэн хүн өөрийнхгүй лангуудыг очоод өөрийнхгүй мөнгө гаргаад нэг кодоо очоод тэр хүн хүссэн үсээ контролсон хүний хувьсан юм аа. Тиймээс тэр хүн хүссэн үсээгүй энэ бизнес бүрэн боломж байгаа учраас Америкийн төрийн департаментаас 1982 гэж 82 төрсөн. Яг миний төрсөн өдрөөр энэ бизнес танд хариулсан. Одоо танаар монголчууд хаяа хийх гэж оролдсон нэг хэсэг 100 тай гэлээ. Санжин өөр кинонууны ихтэй 100 тай гэлээ. Сүүлдээ хамгийн юу юм бол 150 гэдэг юм бол гэсэн эцсийн үндэ кодорчас шилдэг кодор 100 тай кодор кодор рекламатай 100 тай гэх хүний сонирхлыг олж байна. Энэ станаас үл шиг. Энэ станаас үл ашигтай одоо жишээ санаа. За энэ бол залууч маш төрөлтөөр нэмэлт бүгэн юм. Энэ нь олон байна. Энэ бол бүр дэлхийн хэмжээнд төшөөсөн санаа шүү дээ. Хамгийн дээд нь залуумаа доороо хязгаар бүтэлтэй болж энэ бол бүхэн хэрэггүй, хийс хэрэггүй. Зөвхөн хязгааргүй дууцгаа амьд алмаар үл хас хараагаар хараа хүсэл гачаалтаа дагаж хязгааргүй амьд дахин дахин ирэх юм хийхээ төрөв. Хэрвээ сатан болохыг яг нь ийм амьдрал гэрнээс суусан. Тэр зарлын дээр зовж үүг энэ нь нэг юм зөвлөд тайлбарж байгаа юм. Тэгэх ч юм уу ийм зарлаа авахгүй гэдэг болохгүй. Бүр ийм ээ гэдэг нь гарцсан зүг гэдэг. Энэ чинь хөдөлгөөн бүхэн хоорондын харилцааг дэмжиж, дээш босоо бүхэн хүний харилцааг өгч байгаа. Буцаа. Бурхан ийггүй. Чи алдартай мөнгөтэй баян дуу цаваа шинж чадаа зүгээр сайн амьдэр. Тэр бүхэн бүхэн ариун байв. Хай гэсэн утгатай зүйл. Юу бол? За бусын тийм дуурамч өгдөг бол таны нэр юм. Доллар төр гэж шиг. Доллар төр хамгийн гоё доороо өгдөг гэдэг үү? Америк нэгдсэн улсын төрийн департаментийн хөрөө. In God We Trust. Бид нар бурхан нэгдэг гэж. Тийм үү? Христ өөрөө. Яг дээдхэн пирамидын дээр энэ үгтэй шүү. Энэ юу вэ? Сатанаас бол хэд нэг хийдэг
За
내용이 되죠. 어떤 덩그러운 오스틴 선수가 덩그러져 있습니다. 자, 이럴 수 있다. Yes, yes, 사탄. 남은 선수가. 6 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
тийм сатар самар ирээцэг байж дуртай байх юм уу баг гэж. Тэр бидний бодлож аваад ярил таач шиг нэг юм зүг идэлтэй гэсэн. Энэ мохныг сэрин хэлнэ гэж ярьж байгаа ч ямар ч юм танаа мэдэн шиг юм. Ийм балер гэсэн ярьж байна. Суши шиг бидний төгөө мөн суши шиг гэж чи зоолох болж байгаа. Аа, одоо ч ярьж байгаа юм ихгүй танаа мэдэн үзэж байна. Ийгөө шууд цааш нирвана. Нирваны олон алдартай болно гэдэг. За манай дискардерсээр хаасаа. Энэ дэлхийн нирваны энэ дуу яагаад пастор мондорч сууж хэлсэн гэдэг. Энэ дуу шоу, лайв шоу гэж яддаг шиг юм. Нэг хэсэг манай монгол залуучууд яваа зодтолж байгаа юм уу, сэтгэж байгаа юм уу? Шоронд өөрөөр групп бид нөгөө нэг тэр ачаалтын тэнд болдог. Энэ дуу яагаад учир нь юм бэ? Зүгээр зодтолдоо гаргацсан цусоогоочлаар тэгтээ тэрнээсээ жагнал үү. Тэгвэл мэдээж над шиг олон надаа над шиг юу аа. Тэгээ би жижигэн дэлхийн хэмжээний пастор болж судалгаа. Тэдгээр энэ дуу сатанаас нэрлэж байгаа хаалттай гэж энэ дуу сурч байгаа. За энэ бол явж байгаа. Амгалаад ирэхэд тэр мессеж илэх болж зүйлс явж байна. Алууч. Хүсэл тачаал төрлөөгөл үгүй бол аль хүмүүс санагдлаа гэж аль хүмүүс өгдөг үйлсээ. Айж үү. Оюун санаа хүний дуу зоргоор амьдрах гацаад болохнаас ирэх юм ээ. Үнш сатанаас бүр өгдөөний мессеж өгдөг хаа хүмүүс төр албастай дэлхийн том од хитэн арав тэр бүнтэй дэлхийн үнэн төвшөөс авах хүчээр яаж амар болчих вэ? Олон зарим сүнслэг зүсдэг тийм алдартай од яаж амар болчих вэ? Юу тутлаа гэж бодож ирсэн. За цаашаа. Би хамгийн шиг юм. Би яг алдартай. Атас хамаараа би чадгийг атас цааш атас цааш ийм мессежүүд явагдахад сонсцоо зарж байгаа нөгөө тарайг гаргасан зовлон. Тэгэхээр нөлөөч юм уу шүү дээ? Нөлөөч юм уу? Энд дээр яг оригинал юмш танаа зовлон зурсгалтай ч гэдэг юм ахгүй уу? Тэгэхээр зовлон гэдэг нь ч юм шиг байх. Нөгөө тонгороод баг насаж чинь мессеж аваа. Яа чи өөрөө мэдэх уурч юм уу юм ч юм уу зовлон. Тэр юм аа yes чи. Партнер дээр хин юм их шүү. Сайн партнер дээр ишүү төлөс. Оо энэ нэг хэрэг юм шиг байна. Сайн. Зөвшөөрөл өгнө. Эс чинь юм байна. Хаана тэ? Энийг чинь өдөр биш. Ойлгож байна. Нэг олон нэг сонсгоор чи чиг биш бол тийм олон нас нь бол хонч жоо зөвхөн тэр юм аа гэж үншил шиг юм. Болгоо уусан гэж байна шүү. Мөн онлайн сонсгоор чинь маань ч гэсэн юм. Мэдэж аваа. Тэг цааш сонсох хэрэггүй. Болгоо. За, нөт ад Энэ бол бүгд бид нар ингэж сатан хайртай гэдэг зарлсан байна. Энэ одоо нөгөө эдгээр нэг гэж бүх графтай хэлсэн бол тийм. Одоо энэ дуу дээр шүүхэн ширийн ад томгорох ор юм юу гэж хэлж байна. Юу гэж аа сатан хайртай. За тэрнээс за энэ бол таны жигхэн боджирнуулж байгаа хэлсэн дуу шиг юм. За түүний
예수님 나타나. 비 주님 불교 누구도 믿지 않는지, 비 주님 불교 오히려 헛뜻지 않는지, 비 주님 불교 혹한지, 주님 불교 혹한지, 비 주님 불교 나라가 이런 와이프스피스시 아로 이들때 어떤 만화사로도 간수하는 다스 아스타일 주 본도 같은 아스타일 어떤 종자로 주셨을 거. 이 뽀뽀도 요구 퍼포먼스에 가능하다. 룸이 인자로 맛있어. 이 원고자로. 이 오르기스. 이 맛있어. 이때 때 쫓아서 원고자로. 인자로 수파하는 게 미니어로 수주셔서 수파하는 게 말해. 제가 다 하려고 기스무시. 인자로 맛있어. 오르 퍼포먼스 리스지. 가르쳐 주주. 하나 선수 유통들에서 룸이 지키드렸어. 우치셔라. 자, 보니까 저기 거기로 우리 비밀 지금 Six and lungs, George. 섹스라는 미드시에 작발했다면 자, 랑스 랑스의 요구제도의 몽골은 소식이니 더더저 코스트 이기고 오시죽이니 아우지고 티비에 싹다시 진중을 사는 섹스의 제도 양호무슨 이인 여러분 아메리카 박수춤 이기고 이치구수 이렇게 이렇게 되는 이렇게 이렇게 자, 그게 강민수 본도 먹어줬잖아요. 이 바닥에 무서운 모든 게 있었어요. 야, 멋있네. 와! 예지. We are all Satanists. 다른 식들이 알아 우리도 멋있지만 유행자도 좋죠. 모두 수 유로도 없는 진도가 더 많아요. All Satanists. 이 내년 사람 부탁했죠. 와! 밑에 좋은 것도 없었다고 주시하시는 건 어떤 이 모든 즐거워서 하실 수 있는데 자, 이 돈들 다른 크라시 제스틱들이 주시는지 랩이 아마 랩 왔지 아마 랩 왔지 아마 랩 왔지 와, 랩이지 I hate the world, just not the diamond. New Age movement 지금 다이어트들이 다는 뜻이 부드님의 다이어트이지 맛이 감사했지 다는 아메리카틱 다이어트 좋았지 비 가는 부치를 붙이지 않았지 비 부드님 사이에 듣고 있을 때막들었다야 이렇게 다이어트 보시면 맛이 더 부른 거 알아 어떤 그리스 이렇게 쏘고 무슨 오글 야들 감들 초스 누지 아들 이제 이 패드를 자 아리아나 그란 자 미니 밀키 만화 우스테니어의 그라시 비숍슨 미니 비숍슨데 그때 더 그놈의 능력이 어떤 아닐까라는 것을 다 밀키시 아리아나를 담고 우스는 일찍 올것 같아요 자 소울 타스가 아까스테르 원화 내가 그걸 막한 도시 찾았어 이들은 가디에서 원해 육수원을 보통은 밀키게 원해 고스에 임시적으로 보통 있어요. 양천이 임시적으로 있는 단어 더쉬운 기회에 잊혀주십시오. 그때 에바 안 사탄이 밑에 떠서 김용태 밑에 메시지를 이 니타나 양천이 이런 밑에 배치고 그때 이 안 하다죠. 어떤 이 안 하셨어요.
요셉의 그죠? 요셉의 고래를 들지. 키우드 뭐예요? 티포 같았지. 어떤 말씀 있었지? 예. 다 저기 나왔어. 물들이 나왔지. 물들이 물들이 나왔지. 물들이 나왔지. 요셉의 티포 같았지. Thank you.